Зэгчтэй арахаар шлээ зөв төлөөс бэлтгэл хүрэгтэйг нутгийн цаг мэдээллийн хөтөлбөр эхлэхэд бэлэн боллоо. Анхаарал хандуулно. Өнөөдөр аймгийн статистикийн хилцээс 2014 оны эхний 1-р улирлын эдийн засаг нийгмийн хөгжлийн талаар мэдээлэл хэллээ. Аймгийн статистикийн хилцээс аймгийн эдийн засгийн байдал болон нийгмийн хөгжлийн талаар мэдээлэл хэллээ. Аймгийн хэмжээнд эхний 3 сарын байдлаар 747 их амарчиж 745 хүүхэд мэндэлсэн байна. Энэ нь өмнөх оны мөн ихэс 80 ихээр төрсэн хүүхдийн тоо 82 хүүхдээр буюу 12.4% их байгаа юм. Харин нэг хүртэлх насандаа 9 хүүхэд эндсэн нь өмнөх оны мөн ихэс 10% буурсан үзүүлэлттэй байна. За харин хөдөлмөр эхлэлтээс бүртгэлтэй ажил идэвхтэй хааж байгаа иргэдийн тоо 1884 буюу өмнөх оны мөн ихэс 478 хүнээр ажилгүй иргэдийн та өссөн байна. Мөн шинээр бүртгүүлсэн ажилгүй иргэдийн тоо 785 буюу өмнөх оны мөн ихэс 6.4% их байна. Энэ нь уран долооны цаг ирж үлэрлэн чанартай хэвддэг ажлууд эхэлж байгаатай холбоотой хэмээн онцолж байлаа. За харин аймгийн хэмжээнд эхний 3 сарын байдлаар нийтдээ 166 ажлын байр шинээр бий болсон хэдий ч өмнөх оны мөн ихэс 2.2 дахин ажлын байр буурсан байгаа нь судалгаагаар ажиглагдсан байна. Ажил цуцлагдсан орсон иргэдийн тоо өмнөх оны мөн ихэс мөн л бага байгаа юм. Өмнөөс 72.3% нөхөрлөл компанид 2.1% хоршонд орсон бол 25.6% төрийн болон төсөлт байгууллагуудад зөвшлөгдөн орсон байна. За харин аймгийн хэмжээнд гэмт хэргийн гаралт буурсан гэж байгаа хэдий ч хүүхэд оролцсон гэмт хэрэг өмнөх оны мөн ихэс 2.3 дахин өссөн байна. Бүртгэгдсэн гэмт хэрэг сумдын тухайд Баян Өндөр суманд 3 дахин, Тарах сум 66.6%, Баянгол суманд 2 дахин, Хар хорин суманд 15.4%, Хучирд суманд 3.8% өссөн дүнтэй байгаа бол бусад сумдад гэмт хэрэг буурсан үзүүлэлттэй байна. За харин эхний 3 сарын байдлаар эдийн засгийн нөхцөл байдал ямар байгааг албаны хүний яриагаар хүргье. 2014 оны эхний 3 сард аймгийн төсөвт 15 тэрбум төгрөг төлрүүлэхээс 18.2 тэрбум төгрөгийг төлрүүлж төлгөөний биелэлт 120.8% байгаа. За улсын төсвийн шилжүүлэг одоо дэмжлэг тусламжийг оруулахгүйгээр аймаг өөрөө 2.9 тэрбум төгрөгийн борлого бүрдүүлэхээс 2.2 тэрбум төгрөгийг оруулж төлгөөний биелэлт 74.8% байгаа юм. За хувь хүний орлогын албан татвар, үйл хөдлөх хөрөнгийн татвар, бууны албан татвар, газрын төлбөр, хог хаягдлын үйлчлэгээний хураамжийн орлого эдрэл тасарч байна. Тасарсан байна. За орлогын 67.6% татварын орлого, 32.4% татварын бус орлогоос бүрдүүлсэн байна. За орон нутгийн төсвийн байгууллагуудын дүнгээр 14.1 тэрбум төгрөгийг урсгал зардал зарцуулсан байгаа. За үүний 47.2% бол цалин хөлсөнд, 5.1% нийгмийн даатгалын шимтгэлд, 12.7% байр ашиглалтай холбоотой зардал, за 11.9% нийгмийн халамж үйлчлэгээний зардалд, 23.1% бусад одоо үйл ажиллагааны зардал тус тус зарцуулсан байна. За арилжааны банкнуудын одоо салбаруудын мэдээгээр авч үзэхэд аж ахуй нэгж байгууллага иргэдэд олгосон нийт зээлийн одоо үрийн үлдэгдэл эхний 3 сард 128.3 тэрбум төгрөг болсон байгаа. За энэ өнгөрсөн оны мөн үеэс бол 46.4% өссөн байна. За нийт одоо зээлийн 0.5% нь хугацаа хэтэрсэн зээл байгаа юм байна. За байгууллага иргэдийн хугацаатай ба хугацаагүй хадгаламж 48.6 тэрбум төгрөг болсон. А энэ өмнөх оны мөн үеэс 9.6 тэрбум төгрөг буюу 24.6% өссөн байна. За харин хавар төлөх их малын 30.4% төлөлдсөн байна. Төрлөөр нь авч үзвэл ингэний 21.1%, гүний 1.5%, үнэний 5.2%, эм хоньны 33.8%, эм ямааны 31.9% тус тус төлөлдсөн байна. Харин Баянгол 30 улс сумдад малын төлөлтийн явц хамгийн өндөр буюу 69-70% төлөлдсөн бол Батөлцийн Уянг сумдад хамгийн бага буюу 3.2-3.5% төлөлдсөн байна. Гарсан төлийн 99.7% нь буюу 424 толгой төлөлд очиж байгаа ч. 1-р удирдлын эцсийн байдлаар аймгийн түүхий эдийн зах дээр ямааны ноолор 85,000 төгрөг, тэмээний шир 15,000 төгрөг, адууны шир 28,000 төгрөг, үхрийн шир 1.8-аас 2.3 м урттай нь бол 30,000 төгрөг. За 2.3 м-ээс дээш урттай нь 35,000 төгрөг. За өлөн гидсгүй хоньны нэхий 5,000 төгрөг, ямааны ноолуртай арьс 29,000 төгрөгийн үн ханштай байгаа. За өнгөрсөн оны мөн үедтэй харьцуулахад хоньны нэхийн үн 25%, ямааны ноолорын үн 49.1%, үхрийн ширний үн 7.1%, ямааны арьс 26.1% тус тус өссөн байгаа. За тэмээний ширний үн 25%, адууны ширний үн 26.3% тус тус буурсан байгаа. За ноолорын хувьд
гарааныхаа их үед нэлээ өсөлттэй байгаа нь ионы одоо өсөлттэй холбоотой нэг талаар, нөгөө талаар зүүн аймагуудад одоо шүлхий өвчин гарч малын гаралтай түүхийдэд 20 цэр тогтоосон одоо бас мөн холбоотойгоор ноолын эрэлт нэмэгдсэн. Тэгээ холбоотой энэ үн бол бас харьцангуй өндөр үнэтэй гарсан байгаа маа. За хэд хоногийн өмнөөс зүүн аймагуудын 20 цэр тавигдсан байгаа. Ноолын нийлүүлэлт нэмэгдсэнтэй холбоотойгоор ойрын үед баг зэргийн бууралттай байгаа мэдээ байна. За харин хаврын цагт эрэлт нийлүүлэлтийн байдлаас шалтгаалж мах усны үн өсдөг бөгөөд эхний 3 сарын байдлаар хоньны ястай махны үн 4.1 хувиар, үхрийн цул махны үн 6.3 хувиар, үхрийн ястай махны үн 5.8 хувиар, ямааны ястай махны үн 3.6 хувиар, дахианы махны үн 2.4 хувиар, сүүний үн 12.5 хувиар тус тус өссөн байна. Өнгөрсөн үеийнхээс сүү эсэн жигхэр арц гурал будаа хүнсний ногоот арх тамих дотор хувцс гутал гэр ахуйн хэрэгсэл жимс жимсгэн бүх төрлийн мах хог агдлын хуравч болон бусад бараг үйлчилгээний үн 1.2-оос 3.7 дахин нэмэгдсэн үзүүлэлттэй байгаа ч. Дараагийн мэдээлэл хүргэе. Эрүүл ажил гаралтай гэр бүлийн төлөө 3 сарын айны хүрээнд хэвдэх ажлуудын эхнийхэн зохион байгуулалтаас эхэлсэн байна. Ерөнхий боловсролын сургуулиудын дотор байрны ажилчдад хүүхдтэй ажиллах арга зүй хэмээх 2 өдрийн сургалтыг аймгийн хүүхэд гэр бүлийн хөгжлийн хилтэс боловсролын газар, Дэлхийн зүүн олон улсын байгууллагын орнотын хөгжлийн газар хамтран зохион байгуулж байгаа юм байна. Эрүүл ажил гаралтай гэр бүлийн төлөө 3 сарын айны эхний ажлууд хийгдээд эхэлсэн байна. Тухайлбал ерөнхий боловсролын сургуулиудын дотор байрны багш ажилчдын хүүхдтэй ажиллах арга зүй хэмээх 2 өдрийн сургалтыг аймгийн хүүхэд гэр бүлийн хөгжлийн хилтэс боловсролын газар, Дэлхийн зүүн олон улсын байгууллагын орнотын хөгжлийн газар хамтран зохион байгуулж байгаа юм байна. Энэхүү сургалтаар дотор байрны тоогооч жижүүр үйлчлэгч нар хүүхдтэй зөв харьцах, үлгэржжээж байх, аав ээжийнх нь байх зэргийг мэдлэг олох юм байна. Учир нь дотор байрны хүүхдүүдийг зөвхөн багш нь хүмүүжүүлэх ёстой, харж хандах хэрэгтэй гэж ихэнх хүмүүс ойлгодог. Гэтэл тэр дотор байранд ажиллаж байгаа ажилчдаас хүүхдүүд маш их хүмүүжиж үлгэр жишээ авдаг байна. Тиймээс эдгээр хүмүүс сургууль зохион байгуулж байгаа ч. За, ерөнхий боловсролын сургуулийн тэр дундаа хөдөөс сум орон нутагт бол хүүхдүүдийн хоёр дахь гэр бол дотор байр гэж үзэж байгаа. За, энэ дотор байранд хүүхдийн сурч боловсрох эрх бол тодорхой түвшинд хангагдаж байгаа гэж ингэж үзэж байна. Харин тэнд нөгөө нэг хүмүүжих, төлөвшөх, яг өөрийнхөө гэр оронд тий, өөрийнхөө аав ээж тий, өөрийнхөө ахагчтай амьдарч байгаа юм шиг ийм нөхцөлд байна уу гэвэл тэр талаас нь хүүхдийн эрх бол төдийлөн хангахгүй байна гэж ингэж үзэж байгаа. Тийм учраас аймгийн засаг даргын аймгийн эдийн засаг нийгмийн хөгжүүлэх 2014 оны үндсэн чиглэлд гэр бүлийн хүчирхээлтийн тэмцэх 3 сарын аяныг зохион байгуулахар төлөвлөд бид нээлттэй хийсэн байгаа. Тэгэхээр энэ аяны хүрээнд бид нар энэ дотор байрны багш, ажилчид, тэнд ажиллаж байгаа тогооч, жижүүр, үйлчлэгч энэ бүхнийг хүүхдэд ажиллах арга зүйн одоо сургалтанд хамруулъя. Тэдгээр ийм арга зүйгүй байсны улмаас хүүхдүүдийн эрх дотор байрны орчинд зөрчигдөж байна гэж ингэж үздэг юм. Ер нь бол одоо манай нийгэмд дотор байранд хүүхэд хүмүүжнэ гэдэг асуудал бол тэр хүүхдийг хүмүүжүүлэх, төлөвшүүлэх асуудал бол байрны багшлах хариуцах ёстой юм шиг ингэж ойлгож ирсэн. Тэгэхээр тэр байрыг цэвэрлэж байгаа үйлчлэгч, тэр одоо байрны хүүхдүүдэд хоол хийж байгаа тогооч, тэр үдэнд нь сууж байгаа жижүүр бүгд хүүхдийг хүмүүжүүлэх, яавал ээжшгэн байх вэ, яавал аавшгэн байх вэ, яавал энэ хүүхдийг өөрийнхөө эрхэлж байгаа ажлынхаа хүрээнд зөв одоо хандлагатай, зөв чиглэлтэй хүн болох вэ гэдгийг тэнд ажиллаж байгаа баг бүгд анхаарах хэвээр. Тийм л учраас энд байгаа бүх хүмүүс хүүхдүүдтэй ингэж л ажиллах хэвээр байна. Хүүхдүүдээ бид нар ингэж л ойлгох хэвээр байна. Тэгжөөж ирээдүйн эцэг эх болгохт нь бид бэлтэх хэвээр байна. Эндээс хүүхэд заавал тийм академик боловсролыг одоо юу гэдэг өндөр түвшинд эзэмшихээс гадна хүн болж гарах учиртай. Тэр одоо гол орчин бол дотор байрны орчин гэж ингэж үзээд бид нэр ийм одоо сургалтыг санаачлаад өнөөдөр маргааш 2 өдрийн хугацаатаа зохион байгуулж байна. Бид нэр энэ сургалтаас бол маш их ийм эрг үрдүн хүлээж байгаа. Сургалт бүсчилсэн хэлбрээр явагдаж байгаа бөгөөд өнөөдрийн сургалтанд арай ихэр уян гуянгийн жаргаланд хар хорин хуужирт зүүн баялаг тарахт болон баян өндөр сумын дотор байрны ажилчид хамрагдаж байна. Дараа дараагийн сургалтанд үлдсэн сумын багш ажилчид хамрагдах юм байна. Дотор байранд хүүхдийн эрх зөрчигддэг байна. Энэхүү сургалтын үр дүнд эдгээр эрх зөрчигдөд байгаа асуудал, арилах, эрэг үр дүн гарна гэдгийг хэлжээ. Мөн сургалтыг дотор байрны чиглэлээр мэрэгссэн мэрэгжлийн багш ирж зааж байгаа ч.
Шинжлэгдсэн хуулиуд орон нутгад хэрхэн хэрэгжиж байгааг судлах, танилцах, иргэдийн дуу хоолойг сонсох зорилгоор манай аймагт ажлын хэсэг ажиллаж байгаа лээ. Тэгвэл өнөөдөр ажлын хэсэг иргэд олон нийтэд уулзалт зохион байгууллаа. Шүүх эрх мэдлийн шинтэглийн гүнзгийрүүлэх хөтөлбөрийг батлуулаад 4 жилийн хугацаа өнгөрсөн байна. Энэ хугацаанд олон олон шинжилэл хийгдсэн мэлээ. Тухайл байл цагдаагийн албаны хууль шүүхийн шинжилсэн багц хууль, дахрын албаны хуулиудгээд олон хууль өөрчлөгдөж шинжилэгдсэн бөгөөд бүтэц зохион байгуулалт нь ч өөрчлөгдсөн юм. Шүүхэн шийдвэрийн ерөнхий зөвлөл хууль зүйн яам улсын ерөнхий прокурорын газрын хамтран батлсан өдөрдөмжийн дагуу ажлын хэсэг манай аймагт ажиллаж байгаа лээ. Хуулийн байгууллагуудын нэгдсэн зөвлөгөө нь орон нутгад хуулийн байгууллага хэрхэн хамтарч ажиллаж байгаа, хэрэгдэд хэрхэн хурц ажиллаж байгааг газар дээр нэрж танилцах зорилгоор уулзалт зөвлөгөөнд зохион байгуулж байгаа лээ. Тэгвэл өнөөдрийн иргэдтэй уулзсан уулзалтаар иргэд олон санал шүүмжлэл хэлж ялла. За танаа засаг дарга иргэдийн урлын байгууллага гэмт хэрэгс урсан зэрэглэх зөвлөл энд ажиллаж байгаа хуулийн байгууллагуудын санал санал ажиллагааг дэмжиж хамтарч ажиллах талтай бас нэлээд үр дүнтэй үйл ажиллагаа явуулдаг юм байна гэж ингэж ойлгож байгаа. 2011 оноос Монгол Улсын Ерөнхий прокурорын өсөж өдөрдөмжийн гүрээнд прокурорын байгууллага тухайн орон нутгад гэмтрэс урсан зэрэглэх зөвлөлийн урдсан зэрэглэх ажлыг одоо бас манлайлан гүйцэтгэж бусад байгууллага татан оролцуулж үр дүн гаргахын төлөө нэлээд ажил зохион байгуулсан гэж хэлж болохоор байна. Зүгээр гарсан гэмт хэргийн хөвд аваад ирсэн юм бол өөр анга амигт урд оноос бол хэргийн гаралт бол орцсонгүй багассан багчсан. Гэхдээ энэ бол эерэг үзүүлэлт. Энэ бол гэмт хэрэг гарсны дараа бид араас нь хөөсөлтгүй шүү. Гэмт хэрэг гарахаас нь өмнө урдсан зэрэглэх чиглэлээр бид хамтарч ажилласны үр дүн гэж ингэж ойлгож байгаа. Иргэдээс гарч байгаа санал шүүмжлүүд бас нэлээд одоо их байна. Эднээс гарч байгаа санал шүүмжлүүд юу байна вэ? Нэгдүгээр хуулийн байгуулгын үйл ажиллагаа ил тод баг шаардлагатай байна. Гарч байгаа хууль тогтоомжийг иргэдэд цаг алдахгүй хүргэж мэдээл хүргэж эвл нийтийн байгууллагатай хамтарч ажиллах ийм шаардлагатай байна. Хүмүүсийн сахилах хариуцлах ёс зүй дээр анхаарах шаардлагатай гэсэн одоо ийм юм уу хэлж байна. Энийг бид хэцүү зөв зөвтэй сандуул гарч байгаа юм байна. Дээр нь хуулийн байгууллагын үйл ажиллагаа эмтрэс үйлсэн зэрэг чиглэлд иргэдийг өргөн хүрээнд татан оролцуулах, өргөн хүрээний одоо ажлуудыг хийх, иргэдийн оролцоог нэмэгдүүлэх, иргэдийн ялтыг сайжруулах чиглэл дээр хуулийн байгууллагууд хамтарч ажиллаж байгаа гэсэн одоо юм санал хүсэлтүүд гарч байна. Харин манай аймагт эрүүгийн хэргийн нөхцөл байдал гэмт хэргийн гаралт буурсан хэдий ч бүлэглэн танхаарах, бүлэглэн хулгай хийх онц хүнд гэмт хэргүүд буурахгүй байгаа юм байна. Цаашид эдгээр гэмт хэрэгдэр анхаарч ажиллах хэрэгтэй байгааг албаны хүн хэлж байлаа. Мөн манай аймагт байгаль орчны эсрэг гэмт хэргүүд буурахгүй сум бүрд 7-8 ойр нэмэгдсэн байна. За шүүх эрх мэдлийн сэтгэлийн хүрээнд хуулийн байгууллагууд ямар чиглэлтэй оролцох вэ? Цаашд анхаарах асуудал юу байна вэ гэдэг талаар манай энэ зөвлөгөө бас хандж байгаа. Энэ шитгэлийн хүрээнд Өвөрхангай аймгийн эрүүгийн нөхцөл байдал ямар байна вэ гэдгийг бас ирээд судалж үзлээ. За гэмтрээс урсан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн хүрээнд энэ ажил нэгтгэгдэж хийгдэж идэг. За хуулийн байгууллагын нэгдсэн үйл ажиллагаа хэдий ч нэгээр сайн байна. Тэр хэмжээгээр бас эрүүгийн хэргийн гаралт гэмтрээс урсан сэргийлэх ажил урагштай явагдаж идэг. За Өвөрхангай аймгийн хувьд эргүү хөвөл тогтоомжийн хэрэгжилтийн нөхцөл байдлыг аваад үзэхэд гинтергийн гаралт 5.1% өмнөх оноос өөрөөр хэлбэл 2012 оноос буурсан байна. Ер нь хэргийн гаралтууд бол тодорхой хэмжээгээр буурсан үзүүлэлттэй байгаа. Гэхдээ бүлэглэн улгай хийх гэдэг юм уу, бүлэглэн гэмт хэрэг үүлдэх олон нийтийн хайч очроосон хэрэгүүд, өөрөөр хэлбэл онц хүнд гэмт хэрэгүүдийн гаралт бас буурж өгөөгүй байгаа тус бид нар санаа сэтгэл зовж байгаа. За гэмтрэгээс урсан сэргийлэх ажлыг энэ чиг хандлага руу хандуулах ёстой байна. Чиглэл рүү хандуулах ёстой байна гэсэн дүгнэлт хийж байгаа. Өөрөөр хэлбэл бидний хамтын үйл ажиллагааг гэмтрэгтэй тэмцэх хамтын үйл ажиллагааг бас шин төвшөнд гарах шаардлагатай байна гэж дүгнэж байгаа. Тухайлбал үгтэй тодорхой төрлийн гэмтрэгт чиглэлсэн урсан сэргийлэх ажлыг явуулах ёстой байна. За аймгийн гэмтрэгээс урсан сэргийлэх зөвлөл за хууль хэлтэн байгууллагууд хамтарч тодорхой ажлуудыг хийж гүйцэтгэсэн байгаа. Тухайлбалуудын зам тавирын ослын эсрэг гэмтрэгийг бууруулахад чиглэх цаарах хэмжээнд тавигдсан. За энэ бас тодорхой хэмжээгээр буурсан. Гэхдээ энэ гэмтрэгийн улмаас учирсан хохирол хохирогч нарын тоо буураагүй өссөн байж байгаа. Тийм учраас одоо энэ хэрэг дээр бас бид нэрсэн сэргийлэх ажлыг өргөжлүүлэн явуулах
ёстой юм байна гэж дүгнэж байгаа. За насан туршийн хүүхдүүдэд бас гэмтрэхт холбогдох гэмтрийн хохирогч болох асуудлууд бас өс хандлагатай байна. Тэгэхээр энэ чиглэл рүү бас үйл сэргэлх ажлыг чиглүүлэх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл сургуулийн дотоор байруудыг камержуулах гэдэг юм. Эсвэл сургуулиудын дот чиглэсэн сурагч нарын дунд чиглэсэн үйл сэргэлх ажлыг явуулах хэрэгтэй байна гэж бодож байна. Ийхүү өнөөдөр хуулийн байгууллагуудын нэгдсэн зөвлөгөөнд зохион байгуулагдлаа. Манай аймгийн хувьд тус байгууллагууд хамтран ажиллах нь сайн байгаа хэдий ч иргэдэд хүрч ажиллах нь муу байгаа юм. Мөн тодорхой гэмт хэргийн тоо буурахгүй байна. Мэдээллийн хөтөлбөртэй хамтгаа үзэгтэнд баярлалаа. Үргэлжлүүлээ та бүхэн интернет мэдээ хүлээн авч үзнэ.